Дамын цанууд зэгштэй эрүүлүүд өрөглөө хөтөлбөрийн энэ удагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийн дугаараар бид уламжлалт ангаах ухаан за тэр дундаа энэ уламжлалт ангаах ухаанд одоо үнд цөөр болсон эмийн ургамал за түүний ач холбогдлуудын талаар үзэх та бүхэндээ бол дэлгэрэнгүй сайхан танилцуулж өгнө. Тэгэхээр өнөөдрийн зочноор за тус итгэл ундрах болог төрийн соёлын тэргүүн Бархас Эгч манаас ирсэн байгаа. Сайн байна уу тандас өглөөний минь. За. Тэгэхээр ер нь яг эмийн ургамал гэдэг зүйлийн талаар хоёул ерөөхдөө эхлээд бас яриад эхлэх юм аа. Тэгэхээр яг уламжлалт ангаах ухаан гэдэг бол сүүлийн үед ер нь одоо илүү хүмүүс танигдчих эхэлж байна, хүмүүс их сонирхож байна. За тэр дундаа эмийн ургамлаар бас имжлэх гэдэг бол хүмүүс бол илүү их сонирхож байна шүү дээ, тийм ээ. Тий. Тэгэхээр манай монголчууд эртээр үеэс л уламжлалт ангаах ухаан талдаа бол маш сайн өгн одоо бас хөгжсөн, судалцсан тэрийн арт түмэн маань үе үед бас хэрэгдэл ирсэн байсан. Тийм болохоор энэ гой уламжлалт ангаах ухааныхаа энэ суурь дээр төшөлтэй арт түмэн маань ч гэсэн одоо өнөө үедээ ч гэсэн орчин үедээ одоо энэ ковидын цар тахлын үед тийм ээ бас уламжлалт ангаах ухаанаас одоо бид нэр өөрсдийнхөө эрүүл мэндэд бас тэгээд цаашлаач гэсэн үр хөвгүүдтэй яаж бас энэ уламжлалт ангаах ухаан бас эмийн ургамлыг зөв хэрэгэл сурах уу тэр талаас нь бас ингээд бид нэр ойлголт өгөөд сурчлаад бас ингээд бас хэрэгжилж амьдч бол хамгийн чухал юм байлээ. Тэр яг нэми ургамал хэрэглэхийн одоо давуу тал ач тусыг да нэг товчхан хэлээ. За, эми урлын ач тус бол маш их. Одоо бас ялгаа маш их байдаг. Тэгэхээр зөөлн талтаа ийм зөөлн аргаар хүний эрүүл мэнд амнаас бол амьдралд маш их тусаа өгдөг. Тэгээд гаш сөрөг нөлөө бол маш багатай. Бага. Тэгээд эмээ урмалч нь бас хүний суур өвчлөлүүдийг одоо эдгэх чадвар талаараа бол одоо им антибиотикнаас илүү хүний өвчлөлийн үндсэн суурийг бол маш сайн гэж өгдөг. Суураар нэмжилдэг гэдэг тэгээрээ давуу талтай байгаа. За тэгэхээр ер нь бүтээгдэхүүнүүдийг бас харж байгаа л да таны газрууд бол маш олон төрлийн бас сонголттой харагдж байна. Ер нь бас анзаараад хад эмийн сангуудаар ч юм уу их ховор гэдэг чтэй тийм ээ. Тэгэхээр ер нь эмийн ургамлыг одоо хаанаас яаж одоо хайж олж одоо хэрэглэе гэсэн одоо хүсэлтээр ирээд юм тийм ээ. Яаж одоо олж ашиглах боломжтой гэдэг. За тэгэхээр эмийн ургамлууд бол эмийн сангуудаар ер нь тэр болгон бараг байхгүй. Эмийн сангуудаар бол ганцхан одоо 5 салаа, сүд нэг эгүүшин гэсэн нэг цөөн төрлийн ургамал байждаг. Бусад одоо яг эмийн ургамлыг өргөн хэрэглэгээр ингээд хэрэглэе гэх юм бол яг эмийн ургамлын тусгаж хүрэлтэй компаниуд байна. Тэтэр маань яг борлуулалтын цэгүүдтэй байгаа. Интернет бэсээр онлайнаар хайх юм бол одоо жишээлбэл хунчир тэгэл гişүүн бүх ургамлууд ч ингээд байж идэг. Өөрсдөө пэйж бодцтай байгаа. Өөрсдөө зарах тийм сувгуудтай. Тэгээд орон нутгатаа хүртэл бүгд сувгтай байгаа. Одоо жишээлбэл хунчир гэхэд одоо хинтэд тарайлдаг хунчир гэдэг ингээд хайх юм бол онлайнаар гараад төрн. За тэгээд хөрсөглийн ургамлуудыг хайх юм бол хөрсөлтөөр одоо эмийн ургамлууд их хвчлийн ер нь бусад эмийн ургамлууд бол хонцроос бусад нь бол хөрсөглөөс маш их ирдэг. Хөрсөглөөс чөлөх юм бол одоо мянгаад ургамал. Тий, одоо нэг уламжлалт ангаах ухаанд хэрэглэгдэж байгаа мэйлээ. Тэрний бараг зарим одоо нөхрөл компаниуд нь 70 орчмын өөрсдөө одоо тарайлж одоо ургуулж тий бэлтгэдэг. Зайлбэлтдэг байгаа аахгүй тийм тэр хвчлэн одоо тийм яг тусгавшруулдаг компани альбайсны хаяг тийм газруудаас нь л авах юм бол илүү найдвартай арт өмдөөч гэсэн бас яг зөв ач тусын нөгөө эмээ ургамлыг яг зөвөр хэрэглүүлэхэд нь өдөр ач тусалтай байгаа. Тэр ер нь хүмүүс уулланд одоо ихэл сонирхож эхэлж байна л да тийм ээ одоо яг эмээ ургамл нь бол одоо жишээлбэл яг хүний биед одоо байглаасаа л өгдөг тийм ээ эрүүлэр одоо эрүүлжих одоо боломж байна юм гэдэг бол тэргээд бас хортой хорн нөлөө бас үзүүлдгийг бол хүм болгон таньж мэдээж эхэлж байна. Гэхдээ эргээд яг ингээд хэрэглээгээд цагаат тулахар яаж хэрэглэх юм бэ? Ямар өвчний үед ямар ургамал хэрэглээл одоо тохиромжтой гэдэг талаар бол тэр болго мэдээлэл бас таарах юм байдаг шүү дээ. Тэгэхээр яг энд одоо яг одоо байгаа бүтээгдэхүүнээс жишээлбэл онцлоод танилцуулбал ямар өвчний үед хэрэглэж болдог, ямар бүтээгдэхүүн байна тийм ээ? Тий. За тэгэд маш олон ургамал байгаа. Тэр дотроос яг цөөхөнийг л авчирсан байгаа. А тэр дотроос одоо ургамлын хаан гэх одоо энэ хунчир байна. За энэ гол тарагч байна тийм үү? Хунчир бол олон савлгаатай байдаг. Гөрө 100 грамаас хавлаа 1 кг хүртэл савлгаатай төрөл бүрийн олон янзын савлгаатай байгаа. А тэгэд бас грамын савлгаанаас гадна бас хунчирыг болохоор яаж болдог? Одоо хүнд хамгийн хэрэглэхэд амархан нар
одоо хоол цайнд хэрглэж болохоор юм гоё нунтгаар гараад өгсөн байгаа. Тэгэхээр энийг үлээ цааврын дагуу хэрглээд хоол ундандаа хэрглээ явчихна. Аа тэгээд ер нь хончрын ач тус бол маш их. Хончр гэдэг өөрөө ургамалч өөрөө 500 гаруй нэр төрлийн эрдэс байдс. Аа агуулагдчихэд маш их одоо ингээд эрдэмтдээ Монгол эрдэмтдийн судалгаа байгаа да эрдэмтдийн судалгаа гарчихсан. Маш их олоо ач тустай гэдэг. Одоо өмнө нь бол одоо хятадчсан бас хэрглэж байсан. Тэр чухал 5 ургамлынх нь нэгэнд орж исэн. А Монголын хөрсөн дээр бол сарьслаг хончр, а Монгол хончр гэсэн хоёр төрлийн хончрыг хэрглээд одоо яг ард түмэндээ бол нийлүүлж байгаа. Тийм болохоор энэ хончрын ач тусыг тань мэдээ ямар их олон ургамал ач тустай ямар их олон өвчнийг анагааж одоо жишээлх юм бол юу яадаг сахар чихрийн өвчнөд хэрэглэж байна. Дарал зүрх судас за тэгээд холсрын бууруулах тэгээд ерөөс биеийн дархлаа тамир тэнхээ тийм маш олон талын. Тэгэхээр тэр 500 төрлийн эрдэс байсан авалтдаг хэрэг чинь маш олон өвчнөд одоо анагаах урчин сэргийлэхэр ч гэсэн бас хэрэглэж байна. Одоо яг энэ ковид цар тахлын үед бол хүмүүс яаж дархлаагаа тамир тэнхээгээд тэтгэхийн тулд ер нь өвчнөөс хамгаалахын тулд баг хончрыг хоол цайнд хэрглэж эхэлж байна. Тэгээ энийг хэрглээд сурчих юм бол хашиж гэсэн хүн өөрийгөө халиа өвчнөөс уршин сэргийлээ сурчна. Энэ аливаа өвчнийг одоо тусаад тий ясны дараа биш харин өмнө өршлөн сэргийлэх маягаар одоо хончроос авахлаад бусад урмлуудыг хэрглээс суур өвчнөө дэмжлээ сурчих юм бол одоо хүн хүнчлээс эрүүл мэндэд маш тусдаг. Тэгэхээр яг нөгөө хүнсний одоо эми ургамлуудыг бэлтгэх явц ер нь яаж явдгийг бай. Одоо жишээлбэл хүмүүс яг зарим тохиолдолд өөртөө одоо ургамлаа таньж байгаа бол тийм ээ. Байгаль дээрээ өөртөө ингээд авч хэрэглээ. Өөртөө ингээд дур мэдээд авч хэрэглэж байгаа тохиолдлууд бас байдаг штэ. Тэгэхээр уулын нэлээд ингээд яг нарийн мэрэгжлийн одоо мэрэгжлийн төвшөнд одоо ингээд түүж боловсруулсан бүтээгдэхүүн хэрэглэх чухал байдаг болов уу? Бас чухал. Яг гэвэл тэр байгальтай зөв харьцах. Тэгээд бас эми ургамлыг зөв цаг хугацаанд нь түүх хавар төгөөх, цууны улирт төгөөх, намрын төгөөх ургамлууд байна тий. Тэр яг цаг ерөөс ургамлын хамгийн чухал юм тэр ямар цаг үед нь түүж ургамлыг авах уу, тэгвэл ямар их илүү ач тустай байд. Тэрэндээ бас нэг чухал нууц нь байдаг. Хоёрт нь бол яг тусгай зөвшөөрөлтэй компаниуд маань өөрсдөө тариалахын тариалаг цаг хугацаанд тариалаа, түүх цаг хугацаанд түүгээд явцдаг. Тэгээд яг бас үйлдвэрийн аргаар цэвэрлэж одоо тоошроос нь салгаж боловсруулаад яг эцсийн бүтээгдэхүүн болгож арт өмнөрхөхийн тулд бүх хил төр процессууд явагдчих чага. Тий. Тэгээд яг ингээ гоё ууц салгаатай болоод гараад ирэх юм бол арт өмнөд эрүүл мэндийн ч гэсэн ямар сөрөг нөлөө байхгүй гоё бүтээгдэхүүн гараад ирж байгаа. Гадар хүмүүс яг хүмүүс монголчууд маань яг юм ургамлыг зарим хүмүүс нь сонирхоод өөрсдийнхөө өрхөхийн хэмжээнд өөрсдийнхөө одоо нэг амьдралтай хэрэгтэй нэг цөхөн бас түүхэнд бэ төвчл байдаг. Гэтэ тэд нар бол яг өөртөө хэмжээнд л маш багаар төгж байгаа. Тэгээд яг зөвөр сүудэрт газар зөв хатаага зөв хэрэглээд одоо хөвсөрч модлохгүйгээр зөв хэрэглээ явчих юм бол бас боломжтой. Гэтэ ер нь ард ирэлт бол маш бага л төгд юм хэлээ. Тэгэхээр хамгийн гол нөгөө нэг бүрэн боловсруулал эцсийн бүтээгдэхүүн гэдэг бол одоо илүү мэдээж үр дүнгээ харуулах болов тийм ээ. За үргэлжлүүлээд миний бас нэг сая сонссон тийм ээ таны хэлснээр нөгөө хорт хавдрын эсрэг бас эми ургамал маш одоо хүчтэй одоо үр дүнгээ өгч байна гэж хэвчтэй тийм ээ. Тэгэхээр та энэ талаараас мэдээлэл үзэхтэй гэж. За тэгэхээр энэ хорт хавдрын эсрэг яг одоо сүүлийн үед бол сонирхоод байгаа юм биш. Яг уламжлалт анагаах хамж гисэн бүх ургамал судлагдаад мэрэгжлийн төвшөнд одоо ургамал судлагдаг одоо 30 гаруй жил судалсан хүн байна. Бас 10 гаруй жил одоо судалсан Орос Монгол бүх ургамлуудаа судалсан судалгаа хийдэг судлаач бас тийм судалгааны төв байна. За өөрч одоо манай одоо суламжлалт анагаах ухааны бас эрдэмтч гэсэн бас ургамлуудыг ингээд аягүй их лаборатори судалтын юм билэ. Тэгээд бас тийм ургамал тэгж хэрэглэвэл сайн. Тэгээд одоо бас ингээд тосмос тий янз янзын үе мөчний тосмос янз янзын бүтээгдэхүүн бас хийж идэг. Тийм судалгаа маш их байх юм бол харин ард түмэнд болоод бас ингээд сурталчлаад зарж борлуулж байгаа бид нарт бол илүү хэрэгтэй байдаг. За тэгээд эцсийн бүтээгдэхүүн болж байгаа бүтээгдэхүүн сав бол багланаас гадны тэр ургамлын тэр чанар алдагдааг ургамлууд маань яг тэр гоц цэврээрээ яг ард түмд төрөх юм бол энэ хор тавдрын болоод олон өвчнүүдийн суур өвчнүүдэд бол маш их ач холбогдолтой болчиход байна. За тэгээд хор тавдар гэхэд бол юу вэ?
маш олон урам байт юм байна. За, сэжэт одоо энэ байна. Тийм, энэ дотор зүүн байгаа, зүүн байгаа. Хор тавдар хэр ганцхан хор тавдар биш. Маш олон хор тавдар байна шүү дээ. Одоо монголчууд одоо дэлэг хотоодныхоо хор тавдар дэлхийд нэг номерт орцсон. Тэгээд ингээд бид нар яахаар ийм хөглөө вэ гэж ийм өвчлөл өндөртэй байгаа. Өөр бусад олон эмгтээчүүдийн хор тавдар байна. За, бусад төр нөгөө булчирхааны төрлийн хор тавдар гэх одоо уушаг тий улаан холны үрсэлийн хор тавдар гэх олон хор тавдар өрсөн маш өндөр явждаг. Тэгэхэд Монгол имийн ургамал бас яг энд ачаал бодглоо өгөөд одоо зарим хор тавдартай хүмүүс маань эмчилгээгүй болцсон химийн зөвхөн химийн эмчилгээтэй тэгээс сүүл эцсийн шатнд орсон хүмүүс манад ханддаг. Тэгэхээр яг манайхад болоо бас ийм ийм ургамлууд байшгүй танд ач тусаа өгнө шүү гэдээ яг тусгаж жорын дагуу явдаг. Тэгэхээр нөгөө Монгол имийн ургамал нэг ургамал дангаараа дийлгүү тохиолдол байгаа гэж ярьжсэн тийм л олон ургамал хавсарч нэг томжоор болоод явдаг. Тийм багц олоочор болоо таваас дээш төрөл бүр 10 хэдэн төрөлж болоо. Тэгээд ингээд бүр нэг жор болоод тэр тусгаж орын дагуу багц жорынхон дагуу явах юм бол хор тавдар тус үр дүнгөө өгч байгаа. За энэ дотор хор тавдрын багцуд дотор за энэ хунчир маань өөрөө бас хунчир ч бас хор тавдрыг юг сааруулдаг. Тэгээд хор тавдарт маш их ач холбогдлоо хоол санд нь хийгээд нэмэлтээр яваад тач бол тэг. За бусад ургамлууд болохоор одоо жишээл хэмэл илэгний хор тавдар гэхэд одоо маань энэ их шүүдэргэн гэж ургамал байна. Их шүүдэргэн. За их шүүдэргэн гэдэг ургамал маань яг энэ ургамлаар авал энэ байгаа даа. Цэвэр яг их шүүдэргэн яг яадаг гэхээр хинтэд биш хинтэд биш нөгөө хүсгэл өөртөө тарэлдэг байгаа. Тарэлдэг тийм бас нэг их шүүдэргэн бас төгш яадаг тийм байгууллага байгаа нь хөрсөл байгаа. А бас Монгол бас нэг цөөхөн бахан газрыг зэрлэгээрээ ургадаг юм. Зэрлэгээрээ урамлаан бийждэг бас тийм. А энийг бол бас зэрлэгээрээ авчирч өгдөг нийлүүлдэг хүн бийждэг. Тэгэхээр уган зэрлэг нь бол юунаас тархимлаас арай илүү үр дүнтэй. За тэгэхээр их шүүдэрэг нь ч өөр хор бүх хор тавдрын эсрэг явж байгаа. Хэрсээ ходоо дотор одоо тэгээд эргэжтэйчүүдийн мэтэшүүдийн өвчлөл аялаг цус бүхэл л хор тавдрын эсрэг үр дүн маш өндөртэй. Яг ингээд нарийн судлах юм бол энэний ач холбогдол нэлээд олон төрлийн өвчнөд эсрэг бол их шүдэргэн маань орж байгаа. Их шүдэргэн ургамлаас гадна одоо сүлээд савла одоо энэ сав бодол баглаа тий. Ингээд олон төрөл болоод ирцэн. Шингэн хэлбрээр шингэн хэлбрээр бас уудаг байгаа. Тосон хэлбрээр байна. А бас цайнууд гараад ирсэн. Тэгээд ийм цайнуудыг ч гэсэн өдөр тутамдаа ууж хэрглэж болно гэд ингээ гараад ирсэн. Их шүдэргэн бол хунчрыг бас архин дарж хэрглэж болдог тусгаж ортой. Тэгэхээр энэ зарим ургамлууд тэгээд тэгээд одоо тэгэхээр нэг тэнийлж хор тавдрын бас том эмчилгээнд бас хүчтэй хөө нэмрээ оруулж байгаа гэж би бас сонсч байсан юм л да. Яг одоо уламжлалт яг одоо Европ анаа ухаанаар би явлаа. Үнэхээр ингээд найд төрхөө ч юм уу те. Ингээд эцсийн шатвартлын явлаа. Гэтэл иргэд нэг уламжлалт анаа ухаан гэдэг зүйлээр явхаар бас найд төр байна гэж жийл олон сонсч байсан юм байна. Ер нь ингээд хоёулаа танилцуулаад яриад байдаг. Ер нь одоо энэ бүтээгтүүдийг хаанаас яаж олж авах боломжтой вэ? Тав үзэгч бас мэдээл сурлжуудыг бас дурдааш тийм ээ. За эдгээр бүтээгдэхүүнүүд болохоор манайх одоо шидэд урмал гэж пэс пэж ажиллаулаад бас хэдэн жил болж байгаа. Тэгэхээр манай шидэд урмал гэсэн пэс пэжээр орж ирээд ийм урмал би сонирхож байна. Одоо ийм өвчин ямар урмал ухаа гэж сонирхоод ороод ирэх юм бол бид нэр мэдээлэлээ өгөөд зөвлөгөө өгөөд тэгээ ер нь ямар ч өвчинд яг тэр аншинд нь тааруулаад зөвлөгөө өгөөд яг зөв ийм урмалудаа яг зөв жорын дагуугаад явах юм бол авс үрд өндөр байдаг. За тэгэхээр үзэгтмээс харж байгаа яг бид тэрийн доороос холбогдох холбоо өрх утасны дугаараас гарсан байгаа. Тэрийн утасаараас холбогдоод авах юм байна. Хэрвээ эмийн ургамлуудыг сонирхож байгаа бол шууд мэрэгчлэнтэй холбогдож болно. За тэгэхээр хамгийн гол нь бас нөгөө мэрэгчлийн хүн байна гэдэг бас чухал болоо тийм ээ. Ерөнхийдөө бол яг эмийн ургамлуудыг анзаарч яхад бол зах хөдлөлтэй төвүүд дээр ч юм уу ил цатаа судалдаалж яадаг. Тэгэхээр хамгийн гол нь бас яг мэрэгчлийн байгууллагад хандаад одоо эмийг жишээлбэл тусгай жорын дагуу ухстай гэдэг шиг эми ургамлд бас тийм зүйл байгаа юм. Байгаа. Тэр тусгаж ороод бас байна. Тэр жор одоо нэг ургамлыг одоо шин 3 хоног уудаг, 5 хоног уун, зарим нь бүр сар, зарим 4 сар уух гэсэн юм. Тусгай курсээр уух, жороор уух тийм юм уу таа. Тэгэхээр яг тэр жорын дагуугаад явах юм бол өвчнөд яг
үрдүн хүрчдэг. За тэгэхээр энэ эмийн урамлууд ч өөрөө бас маш их судлагдсан байждаг. Судлагдсан тусгай судлаач нартай байждаг. Энэ одоо хунжиг маш олон эрдэмтдийн уур судлагдаад гараад энэ одоо хунжиг гэдэг энэ компани байгуулагдаад ингээд арт өмдө хүрчихэж байгаа шээтэй. Одоо жишээлх юм бол өөр бас энэ их шүүдэр гэмжсэн өөрөө бас нэг компани байгаа. Тонмол эвлээ хувьсад компани гэсэн. Тийм тэгээд өөрөөсөө их шүүдэрний бүр судлаад олон жил тэгээд бүтээгдэхүүнүүдэ төрөл бүрээр гаргаад ингээд арт өмдө танилцууллаа явцсан. Тэгээд үр дүнгөө өгөхөд эхэлчихсэн. За жишээлбэл хүсэглээс бусад энэ ут даврамлууд ороод ирсэн. Тэтэр ч гэсэн бас 36 жилийн судалгаагаар гараад ирсэн. Тийм тэгээд арт өмдө бас нэл олон жил болчихсон урамлууд байна. Тэгээд бас үр дүнгөө маш их өгчихсэн. Сэвэс анзарч хад нөгөө гişүүн ус харагдсан тийм ээ. Одоо бидний бага байхад нөгөө олон зүг хэл оролдог байсан тийм ээ. Аваал нөгөө айр гээд хөвтөж ажиллалт тоглоддог байсан шүү дээ. Энэ урамлыг одоо жишээлбэл эмийн урамлалд бас ордог байсан юм уу? Энд ямар ач холбогдолтой вэ? Тий, энэ гişүүн гэдэг урамл өөр юм том навчид урамл боловч Монгол оронд бол нэлээд бас илбэг байдаг. Аа тэгээд энэ урамлын ач тус бол маш их юм бэлээ. Хамгийн сүүлийн үед одоо хорт хавдрын эсрэг маш их хэрэгжилж байна. Дангаараа одоо идэж ууж хэрэглэхээс гадна бас хорт хавдрын ходоодны илэгний тэр цусны бүх хорт хавдрын багцуудад энэ гişүүн маань ингээд хамт ороо явчихдаг. Тий, хавсарсан хэлбэрээр ороо явчихдаг. Тэгэд энэ одоо өөрөөр судалгаагаараа бас гараад ирцэн. Тэгээд одоо хорт хавдраа яг эсрэг хэрэглэе гэж гэх юм бол одоо жигнээд хэрэглэх юм бол 86 хоногийн дотор 86% буруулах. 10 хоногийн дотор бас 100% буруулах үр дүнгөө өгсөн гэдэг ингээд Монголын бол бас гадаад эрдэмтэд бас Английн эрдэмтэд энэ гişүүнийг бас ач тусыг гаргаад ирцэн гэдэг ач холбогдолтой юм мундаг урмал байна гэх. Тэгэд энийг бол яг ингээд хоол сайндаа хэрглэж үгүй ер нь ундаж үлсрэх хэрглэж болон жигэнж идэж хэрглэнэ. Шууд одоо идээд ингээд эсгэлэн ч гэсэн эдэд хэрэглэх юм биш үү? Тэ өөсөө их гоё явцтай шүү дээ бид өгдөгтэй их л ажилладаг гэсэн нэг чинь. А ер нь одоо бусад эмийн урамлуудаас тийм ээ одоо яг хорт хавдар гэж хэлээс нэлийн онцлоо бус. А эргээд ер нь хүмүүс их хвчлэн хорт хавдраас бусад ямар шалтгааны улмаас танаа тандж байна? Ямар өвчлөлийн тохиолдолд ямар өвчлөлийн ер нь илүү давмгай байна тийм ээ? Тэр үед тэр өвчлөлүүдийн үед бас аль урамлыг хэрэглүүл илүү тохиромжтой байдаг. Эсвэл үед одоо энгийн үед бол хотоо дотор бол маш их яач нь. Одоо хүүхд ингээд гүлэхэд гүлэж чинь ямар урамлуух вэ гэхээр нөгөө бид нар ч бас сүд өвсийг бас манай монголчууд мэднэ. Сүдийг санал болгодог. Сүдийг яг тусгай жарын дага хүүхдэд ухаарай. Тэр гүлгээ хямраад байгаа юм зогсчдаг. Айгүй бас ин мантет гэсэн айл үрд үтээ. За томчууд маань бол ингээд 5 саллаа гэдэг энэ урамл бай. 5 саллаг тий 5 саллаг одоо хотоодны дүнч ихний үе шатуудад бол хямарсан үе шатуудад хэрэглэхэд бол үр дүнтэй. Бас эгүүшин гэж байгаа. 5 сал эгүүшин бол ихний хотоодны хямарсан, хотоодоор хатгуулсан тийм шинж тэмдэгт бол энэ хоёр маш сайн байдаг. А жоохон хотоод бас сүлүргэн ингээд шархалсан, жоохон хүндэрсэн шатанд бол 5 салгаа сүдтэй хамт тойлоод хавсаад хэрэглэхээр бас үр дүнтэй. За хотоодны бас бүр гүнзгий шатаа шүү дээ. Бүр маш их шархтай хүндэрсэн ходоодны ходоодны хатангар шин гэдэг юм аа хорт хавдрын өмнөх шин тэмдгүүдэд бас арай өөр ургамал гур ургамал угаа явчихна. Ходоодны бүр хорт хавдар дахиад бүр өөр одоо энэ гişүү ургамал чоны хил гур утардаг их шүүдэргэнтэй ингээд тусгай жорын дагуу хорт хавдарт нь бас ингээд өгөө явчихжээ те. Тэгэхээр ходоодны өвчлөл чинь ингээд ихний одоо шинж тэмдэгт нэг өөр байна. Тий жоохон шархалсан улайсан шинж тэмдэгт нэг өөр бүр хүндэрс хор тавтарт гэхшээ тэгээд шатанд нь ингээд яг ингээд зөвлөгөө зөө аваад зөв үеийн урамлаа хэрэглээд юм л үртэн бас сайн таа. Тэгэхээр үзэгчдээ бас ахаад онцлог хэлхийг хүсэж байна л да. Хамгийн гол нь яг мэрэгжлийн хүнээс үг сонсоод жишээлбэл одоо гадуур уталтайж байгаа хүмүүсээс одоо авлаа гэхэд одоо ямар нь мэдхгүй юм чигээс авцдаг ч тийм ээ за яаж хэрэглэх юм ямар өвчнө хэд яадаг юм ерөөсөө мэдээл байгаадаг. А хэрвээ та бүхэн одоо яг энэ мэрэгжлийн байгууллагатай холбогдоод худалдаж ингээд одоо хүмүүстээ та бүхэн хэрэглэж хэрэглэснээрээ хамгийн гол нь та бүхэн нөгөө дэлгүүр мэдээллийг бол бүх талаас нь өгч болж байна тийм ээ. Ямар өвчнө үед хэрэглэдэг юм за яаж хэрэглэх юм ямар тунгаар хэрэглэх юм юу дээр авсарч болох уу тийм ээ. Бүх төрлийн мэдээллийг бол одоо өгч юм гэж ойлгож байгаа шүү тийм ээ. Тэгэхээр одоо яг энэ гой бүтээгдэхүүнүүдээс гадна гадар ил цатаа зарж байгаа юм урамлууд байдаг. А хүмүүс бол байгаа.
Гэхдээ тэр тэндээс нэг юу яа ханзарах юм бол юу вэ? Хаяг шашгүй. Тэгээд яг энэ сайн гэдэг ингээд өгчөөд буруу ургамал аваад дуугаад бүтэн жил болсон байдаг. А буруу ургамал эсвэл зарим заавар нь буруу байх жишээтэй буруу ууцсан. Тэгээ хотоод гэсэн жоохон шахалтай улаан алттай байж байгаа хямарсан хүмүүс бас байж идэг. Тэгэхээр ер нь гадуур эми ургамал авахта ер нь баталгаатай газруудаас авал өөрт хэрэгтэй. А бас дур мэдээ цаанаас ч хамаахгүй эми ургамал зүгээр юм чинь гэж бодоод тамаагүй авчдаг. Тэгэнгүүт бас нэг буруу хэрэглээд одоо миний мэдхи хэд хэдэн хүн бас буруу хэрэглэснээс болоод яачлаа. Одоо би энэ одоо хууч өвчнөө хөдөлсөн эсвэл жоохон хямарчлаа. Одоо дотроо өвдөгчлөгсөн хүмүүс байж идэг. Тэгэхээр ер нь гадуур айлхал ерөөсөө ер нь яг найдвартай зарж байгаа юм газруудаас л авсан дээр. За тэгэхээр хамгийн гол нь нөгөө нэг аливаа өвчлөөс урьдчилан сэргийлье гэдгийг бас одоо хүмүүс ойлгож байгаа шүү дээ. Өвдсөн хойно биш урьдчилан сэргийлэхийн чухал. А тийм учраас яг эми ургамал гэдэг бол хамгийн гол нь онцлж байгаа зүйл бол өвчнийг нөгөө бүр үндэс суурьаар нэмжилж байгаа тийм эмтэй хэвчлэл. За энэ бол яг хувьд хөнгөд яг хэрэглээ гэхэд тухайн үед зүгээр нөгөө нэг шинж тэмдгийг дарж байдаг. Тэгвэл эми ургамал хамгийн гол нь яг таны дээр бид илэрч байгаа өвчлийг яг үндэс суурьаар нэмжилж байгаа гэдгээр бол давуу талтай байгаа. Давуу тал нь ерөөсөөр тэр байгаа. Ер нь бас олон давуу талтай. Ер нь эми ургамлыг зөв хэрэглээс сурчих юм бол аливаа өвчлөлийг суур өвчлөл эдгэж эмчилгээс гадна өөрийнхөө биеийн тархлаа тэтгээ, тамир тэхээ тэтгээд явчих ургамлууд маш их байдаг. Тархлаанд бол маш олон ургамлууд байгаа. За тэгэхээр тархлаанаас эсвэл энд байгаас бас онцлох бүтээгдэхүүн байна уу? Ямар ургамал вэ? Тархлаанд бас л энэ манай хунчрал тархлаа тамир тэхээ. Тэгэхээр бүх төрлийн шидтэй ургамал байх тийм үү? Дараа нь тархлаан чихэр үүсгэж гэж байна. А чихэр үүсгэж гэж ургамал бол бас тамир энэ байна. Энэ ерөөсөн чихэрлэг амттай одоо яг хүн шиг ер нь амтны хайтай хам байдаг. Тэгэхээр энэ хүүхдүүд болоод хүүхдүүд том хүн ер нь гэлтгүй бүх хүмүүс л хэрэглэж байгаа юм бол тархлаад тийш. А тэгээд энэ ковидын үед болоод энэ хунчир, чихэр өвс, тэр дэргүр жиргүрөө гэсэн ургамал байна. Нохоогш олон ийм ургамлууд бие тархлааг тэтгэж яг ийм цаг үед бол маш хэрэгтэй ургамлууд байгаа. Тийм учраас ийм ургамлуудыг бас сайн хэрэглэвэл их сайн шүү гэж зөвлөхөөр. Тэгэхээр яг энэ эми ургамлын одоо юу гэх юм салбар гэх юм те ер нь хэр хөгжиж байгаа юм бэ? Хүмүүс бол жоохон үнэлгээ багтаа байдаг шүү дээ тийм ээ одоо бас нэг сайн хөгжөөгүй судлагдаагүй ч юм уу тэгж бас ойлгоод байдаг шүү дээ. А судалгаа нь бол нэлээд байгаад байгаа явцсан. Харин гол нь монголчууд маань сурталчлаа гадуур ингээд эми ургамлаа хотдох одоо ер нь ингээд анзаардаг энэ зах зээлд эми ургамлаас илүү эми сангууд нь бүх ингээд газар байждаг те урсо бүх хороо дүүрэг хаан тав алхал эми сан байдаг. Тэгвэл миний бодож байгаа одоо энэ эми сан ингээд их байснаара хүн одоо нэг өвчл өвдөхд юм уу нэг юм өвдөж яхад урс эми санал гүнөхөөс эми ургамлын лангуур юм эми ургамл тэрэнч тэр болгон хаасаагүй байдгүй. Тэгэхээр мэдхгүй юм л. Тийм мэдхгүй аа. Тэгэхээр эми ургамлын яг ийм альбиос ийм зөвшөөрлтэй ийм одоо лангуу борлуулалтын маш их олноор гараад ирэх юм бол эми сан шиг тэгэх юм бол хүмүүс бас ого энд манай гэрээ ойрхон эми сан бай. Одоо эми ургамлын лангуу байна. Эми ургамлын бас нэг юм зэг гараад ирчээ. Тэгээд эми ургамл бас нэг арт өмд таньж мэтгэж гэсэн ойртой төрж байгаа тийм. Тийм болохоор энэ манай хотод бол хангалтгүй орнотогч бараг байхгүй болчдөг. Тэгэхээр эми ургамлыг ер нь их сайн сурталчлаад энэ талыг ч гэсэн бас өргөжүүлэх нь бол хам ата манай нийгэмдийн Улаанбаатарт маш их шаардлагатай байгаа. Тэгэд бас энэ юу нэг одоо цэвүүд ч юм зарж байгаа борлуулж байгаа газар маш ховор байдаг учраас бид нэр өөрсдөө яах вэ ингээд яг ийм зүйл эхэлсэн хүмүүс ч энийг өргөжүүлээ дахиад салбарны орон нутг руу болохоор Монгол шуудангаар юм уу бид нар унаан тавьж явуулдаг. Тэгэхээр орон нутгуудад байдгүй ирсэн. Хөдөө хүний хүмүүс хөдөөний амьдрал мөртлөө ургамлаа мэдтгүү хөдөө нь яг хэрэглэх сургамлууд нь байдгүй тийм одоо эми ургамлын лангууц гэх юм маш хоор байт юм л орон нутгуудад тийм тийм болохоор одоо бид нэр Монгол шуудан тэ хамтраа Монгол шуудан гарал илгээ чинь тэдний шиг хамаагүй 2 шиг байсан ч 10 шиг байсан ч тэгж явуулж байгаа. Тэгэхээр энэ зах зээл бол Монголд маш шаардлагатай болчиход байгаа. Тэгэхээр орон нутгаас үзэж байгаа бас хэрэглэгчд маань бол ер нь орон нутгийн жоохон цахим хэрэглэл бол хотын хувьд бол арай багадаг ч тийм ээ. Тэгэхээр дор уцаар холбогдоход ер нь болно гэсэн үг үү?
тий. Одоо нөгөө хас яг одоо энэ юу уцастай болсон шүү дээ, тийм ээ. Тийм болохоор энэ уцаараа бид нар ч холбогдоод зарим нэгэд над руу чат матар холбогдоод ороод ирнэ. Тэгээд танаа урамлаж санахсан. Тэгээд бид зургийг явуул, мэдээллийг явуулчихдаг. Тэгээд энэ урамлаж чаав гэдэг. Ер нь олон аймагаар бол илгээж байгаа шүү. За, ойл үргэлжлүүлээ дахиад нэг бас бүтээгдэхүүн танилцуулбал та бас алийг онцлох вэ? За. Одоо болохоор түрүүн болохоор хончор гişүүн, а тэгээд ихшүүдэрэг нэг бас ярьсан баа, тэ. Одоо энэ зах саглал гэж урамл байна. За, энэ бол бүр сайн гараад ирсэн. Энэ ер нь хүмүүс мэддэг болж байгаа юм лээ. А энэ зах саглал гэдэг өөрө урамл нь болохоор энэ бас байгаа. Ирсэн энэ нэ. Яг юм модлог ургамал байдаг. А энэ ургамлын ач тус маш их. Ер нь бас ядарга тамир тэнхээ тэгэл илэг цус хотоо дотор тэгэ илэгний вируст одоо маш сайн багхгүй илэгний вирус илэгний өвчлөлт хатуурлалт маш сайн. Тэгэд энэ ургамлыг одоо илгээр өвдсөн хүн өөрөө өвдөд бие нь муудаад бүр бараг хэвтэрт орсон байсан гэж хэлсэн баха. Тийм бие нь муудсан хүн өөрөө энэ засал гэдэг ургамлыг хэрэглээд одоо эмчилгээний хажуугаар хэрэгсээр гад өөрө босоод ирсэн. Тэгээ ирүүс харал болсон юм билээ. Тэгээ ирүүс хад болоо дараа нь өөрөө ийм бүтээгдэхүүнийг хийж эхэлсэн байгаа аахгүй юу. Одоо тэр хүний бүтээгдэхүүн өөрөө ийм гой засал гэсэн цай одоо дар түмэнд ингээд яг хэрэглэхэд ч гэсэн ийм гой бэлдээд ингээд оруулаад хийгээд ятсан. Савлаад тийм. Тэгэхээр энийг бол ямар ч хүн аваад бас хэрэглээд нийгэмд гээлэгний дотор хэрэгтний асуудалтай хүмүүс бол энийг хэрэглээд энэ цай хэрэглээд яваад их юм бол бас маш сайн байгаа. Ийм хөө бүтээгдэхүүн бас гараад ирсэн байгаа. Энэ мөчлөл нь тэгээд ер нь эми урамлууд ер нь тус тус бүрдэл өөр өөр гэсэн ач холбогдолтой маш сайн урамлууд байждаг. Тэгэхээр хүмүүсийн тунд бас нэг юм хардлага гэдэг чтэй. Зүгээр одоо ингээд эртнээс яж ирсэн зүгээр нэг юм одоо юу гэхээр а зур таамаглал төдий юм шиг тий. За нэг дээрээс одоо нэг тэр за тийм гисэн гэх нэг ам дамц ярэ төдий юм шиг байд хүмүүс тэгж ойлгоод юм шиг. Тэгвэл битэрэрийн бас илүү сайн мэдээлэл авч олж авч байгаа болов тийм ээ. Өнөөдөр бол энэ салбар үнэхээр бас өндөр түвшинд хөгжөөд зөвхөн Монголд төдийг үү тийм ээ. Олон улсад хүртэл одоо хүлийн зөвшөөрөгдөж олон улсын эрдэмтэд хүртэл одоо баталж нотолж за тэгээд хамгийн гол нь за зөвхөн онцлоод хэлэхэд бас яг энэ эцсийн бүтээгдэхүүн болж гарч байгаа гэдэг эднэрт л одоо би бол гэж баталгаа хэлмээр юм байна юм уу? Бага тий. Тэгэхээр ийм гоё бүтээгдэхүүнүүд ингээд судлагдаад ингээд одоо зах зээл нийлүүлж байгаа юм чи энэ гоё бүтээгдэхүүнээ илүү таньж мэдээд тэгээд өөрсдөө ч гэсэн судлаад нэг их хэрэглээсээ ахトゥ найс төхөд өвөр хөвгттэй ч гэсэн эми урамлыг ач тусын үзүүлээ ингээд хэрэглэх юм бол одоо ийм антибиотикнаас эдв янзын одоо бүтээгдэхүүнүүдээс илүүшүүл гэж би хэлж уриалхаан. Тэгээд энэ дотроос онцлог хүн ер нь эрүүл явь урт наслил гэж бодвол одоо биед нэг ургамал онцлчих. Энэ одоо хөсөлт юм бас л алдартай ургамал. Энэ болохоор цагаан дэл гэж ургамал байгаа. Энэ бол энэ ургамал нь бол бас зүрх судас уушиг тэг маш олон төрлийн дотор хэрэгтэнд ач тустай. Дээр нь одоо хүний цус төрөлтэй штэ. Тэр цус маа нөө ирчүүд чи их цус өтгөрч гээд байдаг. Тэгэхээр цусаа шингэлэх, цус цэвэршүүлэх ийм ач холбогдолтой. Тэгээ ер нь хүн урт насны эрүүл явъя гэвэл цусаа шивэршүүлээд цусаа шингэлээд энэ өөрийнхөө эрүүл мэндийг анхаарч явах хэрэгтэй юм байна. Тэгвэл цус өдөрх цус бүлэгнэх тийм асуудал их байдаг тий. Тэгэхээр эрэгтэйчүүд бол тийм асуудал их хүртдэг юм билэ. Тийм болохоор энийг сайн хэрэгжүүл их сайн ургамал шүү. Тэгвэл яг энэ дээр бас урт наслнаа гэсэн байгаа. Урт наслтаа. Тэг чинь хүн ер нь цусаа л шивэршүүлж тэр цусанд хорт бодисыг гадагшлуулж яхна их чухал юм байна. Тэгвэл элег цус болоод энэ янз янзын хорт хавтар төртөхгүй байх боломжтой л гэсэн. Энэ урамлуудыг зөв хэрэглэж явах юм бол энэ мөчлөө ийм гоё урамлууд байна. Тэгэхээр үзэгчмээс анзаарч байгаа бол ингээд бүгдээрээ нэштэйгээ хаяа шавшигтайгоо за тэгээ бас хойно бүтний юм тайлбартайгаа байна. Тэгэхээр ер нь бол одоо хүн хэрэглэх шаардлагагүй тий. А ямар зөрүүлттэй яаж хэрэглэх үү за эсрэг заалт гэх мэт одоо бүх тайлбар бол юм бүтээгдэхүүнүүд төр байна. За тэгээд за нэвтрүүлгийн цагаас дуусах төгч юм. Тэгэхээр эзэгтэй бас үлдэн хэлэхэд хүн гэдэг мэдээж ил байгалийн амт нь тийм ээ. Тэгэхээр яг энэ байгаль дээр байгаа байгалаас байгалийн гаралтай бүтээгдэхүүн мэдээж бол хүний биед илүү төөх зөгцөж байдаг гэдэг бол үзэгтэй онцлон хэлмээр байна. За таны Тэгвч бас одоо ард түмнийг монголчууд манд цөөхүлээж энэ их өвчлөлт хор тавдраас уршин сэргийлээд амьдраа сурч
маран үр хөвгтэй ч гэсэн манай Монгол уламжлалтын эми ургамал ямар чухал ямар ач холбогдолтой тэгээ зах зээл дээр хамгийн хямдхан мөртлөө ямар үр дүндтэй чухал ургамлууд байдгийм бэ энийгээ сайн таньж мэдээ аваарай тэгээд бид нэр ч гэсэн зөвлөгөө мэдээл авах худалдан борлуулах дээр манай байгууллага бол нэг талхан нээлттэй байгаа тэгээд манах Баянзүрх дүүргийн одоо цайс 16-гийн ур сүмбэр худалдааны төвж байгаа тэрний хоёр дахь хэсэгт байдаг тийм болохоор тэнд ирээд ургамлуудтай бүрхшөөд мэдээл танилцаад аваад тэгээд яг хэрэгтэй хэрэгтэй оншинд бол тийм тусгаж оруудаа нарийн оруудаа аваад яваарай гэж өсөх байна тэгээд нэг гой өг биений газар харсан байхгүй нэг хүн байгаль хүний холбоотой гэж тийм болохоор үнэхээр бид нар чинь байгальтай холбоотой хүйгээр холбоотой гэж тэгээд бид нарыг нэг энэ хороо төр би болоход ч гэсэн зүгээр би болчих хажуугаар нэмчлэх өөрийн эрүүл болох ийм гоё байгалийн ургамал тий бүтээтгүн байж идэм байх энийгээ таньж мэдээ энийгээ бас сурталчлаа гэсэн зорилгоор ажиллаж байгаа. За баярлалаа. А тэгэхээр үзэгчдээ бас төгсгөлт нэг мэдээлэл хүрэхэд айгаал нэг сүртэй ингээд том том одоо ингээд нүсэр харагдчихж магадгүй өнөөгээ дагаад бас үнтэй ээж юм шиг тийм ээ. А гэтэл яг нөгөө нэг ижил төрлийн эмтэй харьцуулгад бол бүр хамаагүй хямд үнтэй байгаанаас анзаарэгцэн шүү. Тэгэхээр үзэгч манаас яг саяны их сурвалжуудаар холбоосуудаар холбогдоод бас дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За тэгээд үзэгч энэ түрээд манай зочны цаг өндөрлөж байна. Дараагийн дугаараар эргэн уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.